Урьдчилан сэргийлэх арга хэмжээ авах, бэлэн байдлыг хангах нь үерийн аюулыг даван туулахад чухал. 2024 онд нэгц үндэсний байгууллагын Хүүхдийн сан, Япон Улсын Засгийн газрын санхүүгийн дэмжлэгтэйгээр үерийн эрсдэлтэй нутаг дэвсгэрт ариун цэврийн байгууламж, эрүүл ахуйн байдлыг сайжруулах төслийг хэрэгжүүлнэ. Нэгц үндэсний байгууллагын Хүүхдийн сан үерийн эрсдэлтэй бүсэд 18 ус хангамж, ариун цэвэр, эрүүл ахуйн байгууламж барьна. Онцгой байдлын ерөнхий газар 3 ширхэг өндөр бүтээлт үерийн ус зайлуулах нөхцөлтэй болно. Төрийн албан хаагч болон эрүүл мэндийн боловсролын салбарын мэрэгжилтнүүдийн чадвархийг бэхжүүлнэ.